Энэ бол шүүхийн үйл ажиллагаа хэдий ч нэ шударга байна. Өрнөлөөтэй тэр чинээгээр улсын эдийнсэд бас эргэн нөлөө үзүүлж байдаг. Ард иргэдийн амьдралд бас эргэн нөлөө үзүүлж байдаг. Энэ олон улсын хөндлөнгийн хараат бус байгууллагуудын хийсэн судалгаануудаас харахад бол жишээлбэл одоо Heritage сангаас хийсэн судалгаа харахаар эдийн засгийн эрх чөлөөний индексээр манай улс 186 улсаас 125-д орсон баг. Үндсэндээ бол яг авторитаар дэглэмтэй улсуудын түвшинд байна л гэсэн үг. Энэ чигээр манай энэ юу харуулж байгаа нь манай шүүх бол одоо хараат бус байдлаа алдсан. Бүх шийдвэр бол дээрээс захиалагддаг, яригддаг. А мөн одоо ямар нэг одоо нөлөө нь автж яана л гэсэн үг л дээ. Тэгвэл энэ 2-3 асуулт асуухсан юм а. Энэ бол шүүхийг бид нэг шударгаар ажиллах боломжийг олохын тулд бол зөвхөн одоо хариуцлагын тогтолцоо, хариуцлагын арга хэрэгслээс гадна мөн санхүүгийн одоо арга хэрэгслийг бас ашиглах нь зүйтэй юм л да. Тийм болохоор миний 1-р асуулт болохоор энэ шүүхийн байгууллагын санхүүгийн хараат бус байдлыг хэрхэн хангах заяа бай. Миний санаж байгаа нэг 4-5 жилийн өмнө нэг нэр бүхий банкд банк одоо шүүгч нарын ипотекийн зээлийн асуудлыг шийдэж өгсөн. Манай хэрэгүүд яагаад шийдэхгүй удаад байна аа? Яагаад ингэ шийдэхгүй байна гэсэн нэг юм алан бичив ингээ хэвлэл мэдрээс харж ирсэн л да. Тэг энэ бол үндсэндээ шууд шүүгч нарыг бол одоо хараат буудс одоо хараат байдал руу ингээл оруулчих чинь гэсэн нөлөөлж яана л гэсэн үг шүү дээ. Нөлөөлөх нэг хэлбэр мөн үү? За шүүхийн эдийн засгийн бие даасан байдлыг хангах чиглэлд бол үнэхээр анхаарахгүй бол бас болохгүй. Сүүлийн 7 жил хөрөнгө оруулалт 0. Яагаад гэхээр энэ чинь шүүгч гой өрөөнд суугаад гой тавилга хэрэглэх гээд байгаа асуудал биш. Энэ чинь дандаа шүүхээр үйлчлүүлж байгаа иргэдийн асуудал багтдаг. Жилдээ одоо тэр 70 мянган хэрэг маргаана шийдвэрлүүлэх, тэр шударгаар шийдвэрлүүлэх. Тэр одоо боломж нөхцөлийг хангах хүрээнд бол үнэхээр анхаарах хэрэгтэй юм байна лээ. Тийм учраас одоо хоёр дахь хэлэлцүүлэг дээр бол одоо улсын их хурлын бас тогтоолын төслийг бас ажлын хэсэг боловсруулж бэлтгэж байгаа. Ялангуяа энэ одоо шүүхийн байр савтай холбоотой асуудлыг нэг 5 жилийн дотор бол шийдчих юм бэлээ. Энэ дээр бол их мөнгө ч орохгүй юм бэлээ. Энэ цалин хангамж яриад байгаа энэ ерөөсөө их мөнгөний асуудал биш. Жишээлбэл цалингийн нэмэгдэл гэдэг шүүхчдийн 2% нэмэгдэл нь ердөө 50 сая төгрөг нь л асуудал واخхгүй юу? Энэ ерөөсөө сарын их мөнгөний асуудал бас яриад байгаа гэж иргэд маань бас ойлгож болохгүй. Би түрүү хэлсэн шүү дээ. Туслах нарийн бичгэн 700 сая төгрөгийн цалинтай. Тэгээ хүн ажиллахгүй тогтохгүй болоод байгаа байхгүй. Ажлын гээд тэн дээр нөгөө ирэхгүй. Тэр хуульч мэрэгчлээ залуучууд. Ийм болцсон юм бэл. Тийм учраас үнэхээр одоо нэг эдийн таны хэлсэн одоо эдийн засгийн бие даасан байдлыг бас нэг хангахтай нэг анхаарчмаар болцсон юм бэл.